Кадрийг хяндаг дарга болох вэ гэдэг л уралдаандаа энэ 7 хоногт бүгд анхаарах баха. Энэ засгийн газрын бүтэц зохион байгуулалтын тал дээр бие даагчны зөвлөлөөс эрүүл шаардлагуудыг удаа дараа тавьсан ч гэсэндээ эд ухаанаа алдсан байх шиг байна. Ингээд энэ 7 хоногийн хувьд бол дандаа л сайднар ярина. Харин бие даагчны зөвлөлөөс юу хийх вэ гэдгээ та бүхэнд бас танилцуулъя. Нэгдүгээрт 3-р өдөр лав гарагт 10 цагаас В танхимд оюу толгой кампан 2010-12 13 оны 2 дугаар үйлрэл хүртэл улсын төсөв өмнө хүлээсэн үүргээ хэрхэн биелүүлж байгаа талаар ажлын хэсэг ажилласан энэ ажлын хэсгийнхаа өргөтгсөн хуралдааныг хийж та бүхэнд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. Энд бол алдарт нөгөө 130 сая доллар яагаад 30 сая болчихов? 100 сая доллар парламентаар өнөөдөр 20 сая долларын зээл тусламж ярьдэн шүү дээ. Тэгэхэд 100 сая долларыг нэг татварын газрын дарга нь байцаагч нараа тэр татварын байцаагчийн акта өмгөөлж хамгаалах асуудлаа ярих боломж өгөхгүйгээр шууд баталгааж болсон. Тэгээд дээр нь нэмээд мэдээлэл өгөхгүй гэж сууж байгаа. Энэ мэдээлэл энэ одоо мэдээлэл бол нууц. Үндсэн хуулиараа Монголын ард түмэн энэ 34% эзэмшдэг оюу толгой ард түмний өмч дээр нь нэмээд энд алдагдал хүлээгээд ямар ч ашиггүй байх юм бол Монголын ард иргэд төлнө. Батмагна хизээч карманасаа мөнгө төлөхгүй, сайднар хизээч мөнгө төлөхгүй. Энэ уулзалт одоо 3-р өдрийн 10 цагт болно. Энэ уулзалт их түүхтэй. Зандаа хүүгийн инк болд 2 удаа энэ уулзалтыг хойшлуулах гэж оролцсон. Өмнө нь болсон, энэ удаад бас болно. Тэр бол улсын хурлын эзэн биш, улсын хурлын заал зохион байгуулагч юм байгаа шүү дээ. Тэр юу хийх вэ гэдгийг бидэнд заахгүй. Ямар шийдвэр гаргах вэ гэдгийг заахгүй. Дарханчууд надад заана. Сонгосон ард иргэд маань бидэнд заана. Бие даагчийн зөвлөл ард иргэдийг төлөөлдөг. Оюу толгоогоор өнгөрсөн парламент хамгийн их дуугарч ирсэн хүмүүс хамгийн арчаагүй албан тушаал аваад бие үнэлтсэн, худалдсан царайтай ингэж явж байгаа. Энийг өнөөдөр Монголын ард иргэд яагаад дуугардгүй юм? Сонгогчт нь одоо ардчлан намынх нь асуух байлгүй дээ тэднээс. Ямар ч байсан 3-р өдөр 24 одоо ажлын хэсгийн мэрэгчлэнүүд оролцоод тэр улсын тэр татварын байцаагч нар оролцоод ямар нэгэн дарамт учрахгүй бол оролцсон ийм хуралдаан болно. Энэ дээр дөнгөж сая та нарт нь сонирхолтой хэлэхэд би энэ UB Impulse гэдэг одоо Германаас ирсэн Eigen гэдэг том докторын ихтгэлд одоо сууж байгаа дэлээ. Одоо уул уурхайн салбар дахь авилгалын хэлбэр ба үр дагавар хэрхэн тэрнтэй тэмцэх вэ гэсэн одоо гэсэн тэр хүн тэгж байна. Ганц л чухал юм хэлж байна. Өгсөн сайднарт өгсөн улсад орсон мөнгийг сайднар нуух сонирхолтой. Тэгснээр тэрнээс дундаас нь эдэж уусан мөнгөө хүмүүст ил болгохоос өгтлээ айдаг. Яг Монгол болж байгаа зүйл. Ингээд энэ мөнгийг ил болгож яагаад хассан гэдэг талаар нь бас дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд өгнө. Энэ бол бие даагчийн зөвлөлөөс хийж байгаа ажил. Бид 12 он түүнээс ч өмнө 10-р жил оюу толгойн талаар ярьж байна. Цаашид ярих болно. Ил тод болно. Харин албан тушаал авангуудаа чимээгүй болдог хүмүүс шиг бид одоо тедэн шиг биш. Тууштай байна. Амарсан зүйлдээ бид зүтгэнэ. 2-р хуулна гэжсэн бэлхуулахгүй байгаа учраас долларын хомсдолд орж бид өнөөдөр валютаа алтчихад байна. Тэрбум 700 сая төгрөгийн 1.7 их найд шүү. 1.7 их найдын борлуулалт хийчихэд өнөөдөр Монголд эндээс юу ч орж ирэхгүй байна. Энийг бид хүсэж гэрээ хийгээгүй шүү дээ. 100,000 ажлын байр бий болгоно гэсэн хаа байна. Эцэст нь өвөг дээдсээс бид уул уурхайн баялагийг эрдэнсийг өвлж авсан хүмүүс бишээ. Бид хойч ууяас магадгүй өнөөдөр төрөөгүй байгаа олон монгол хүүхдүүдээс баялагийг нь зээлж авчихад төр өнөөдөр ашиглаад болж өгвөл ахиулаад өсгөө дэвжүүлээд хойч үедээ үлдээх гэж амьдарч байгаа л үе өнөөдөр амьдарч байгаа.